Guys, өнөөдрийн имчилгээд би тэ Spike Cross гэдэг нэг юм волейболын тоглоом өмнө тоглолдог байсан. Энийг тоглоогүй бүр амар удацсан байна. Тэгээд одоо хамтдаа тоглолцоо. Тэ. Шууд орцоо. За эхэлсэн, шууд айл тоглолт эхэлж байна. Хоноод болсон. Гоё. Холбосон, довтолсон. Ой, за би хаана? Юу вэ? За. За холбох уу? Маа, ийс гоё кайфтай тоглоом шиг. Довтолж довтолж байгаа гоё кайф. Маа. Easy. Болохгүй. За, оо юу хэл. Давсан маа. Easy. Болохгүй. Өмнө нь энэ амар гоё ихтэйд гарцсан байлээ. За чи би энийг дуусч ярьж үзье. Унаа давссан, холбосон, довтолсон. Яа, easy. Би энийг саяхан л нээж эхлээд тоглосон болохоор тийм амар биш. Би амар биш. Ман би ер нь амар суу багуудтай үзэж байгаа. Тий. Харж байгаа шүү дээ. Зүгээр бид нэр алж байгаа үстэй. Тийм амар баг дээр бол бид нэр алуулдаг. Өстө бартгүй нишида нишида илүү ишиг биш юм били баг. Мартчихъя. За миний давалгаа ирсэн. Хоёр алхамтай давална. Хоёр алхамтай байхгүй. Fuck. Маа тавтсан. За одоо хаана харж миний яаж харыг харцгаа. Ой. Айл довтолсон, унаад авсан. Хайса. Оо бэн болсон миний. Yo what the fuck, what the fuck, yo my god. Гэт энэ ингээд утаагаар дурлж хараа бүр амар болчт юм билий. Тий ёо бүр fuck. Тэр дээрсээ утаа гарсан харсан уу? Йоо нөө би яагаад юм бэ? Одоо энэ голын харыг хар утаа гараад ирсэн. Тэр нөө комик гэдэг энэ суугаад нэжигдээд шүү дээ. Одоо яах юм бэ? Йоо fuck. Чи зүхэхгүйсэн юм шүү. Fuck ёо тийм л. Өө. Ой дуугар. Easy. Гоё энэ эднэр компьютер жинхэнэ ингэж өөр баг магтай үздэг. Уялчих юм. Үү за. За guys, өнөөдөр имжлэг нэг иймэрхүү байлаа. Тэгээд та нар дараа part 2-ыг үзмээр байвал мэдээж лайк болон subscribe дараарай. Тийм юу 10-аас дээш лайк гарчих юм аа шууд part 2-ыг нийнэ. Тийм би бол угаасаа тийм их лайк маяг шаардахгүй. За тэгээд